Монгол улс театр урлагийн эртний уламжлалтай орн. 1921 оноос эхлэн уран сайхангчдын хөдөлгөөн эхэлснээр театрын урлагийн хөгжлийн эхлэл тавигдсан гэдэг. Театрын зураачийн одоо хамгийн гол ажиллагаа бол энэ санаа гэж үздэг мотив. Бүтээл төрөгч нэвтрүүлэг театрын урлагтай амьдралаа холбсон нэгэн чадварлаг уран бүтээлчтэй уулзлах гэж байна. Түүний алдар төдөв доржийн ган хуйг. Парисын дарихийн сүмийн хави зөвхөн тайзны одоо энэ санааг олоход 400 ширхэг эскизээс байна. Үзэгчдэд хамгийн одоо төгс хэлбэрийн төгс үнгийг тийм ээ төгс санааг л одоо үзүүлэхийг л бидний хамгийн дээд хэмжээл баг. Тэгэд тэр хаа байна? Энд байна. Энд. Театр бол тайзны засал чимэглэл, жүжиглэх уран чадвар дээр бий болдог төрөл. Театрын урлагийн тулгын гурван чулуун: зохиолч, найруулагч, зураач гур бөгөөд уран бүтээл төрч үзэгчдэд хүрэх тэрэл үйл явцын 50% нь зөвхөн зураачаас шалтгаална. Монголын театрын бүх 85 дахь жилээр бичлэгдэж байгаа нэг формат шиг та бүхэндээ уулзаж байгаадаа хамт олонны тоомноос талархаж байгаа юм хэлье. Улсын драмын Эрдмийн театр 85 жилийнхээ намартай залгаж байна. Энэ түүхт байгуулгын нэгэн эдис болсон тэрээр мэргэжлийн театр үүсний түүхэн ойд зориулан сценограф 3 хэмээн сүүлийн 10 жил хийсэн жүжигний тайз эскизийг харуулсан цогц үзэсгэлэнгээ гаргасан байна. Театрын урлагийн өнөөгийн нүүр цагийг тодорхойлж яваа зураач бол манай хаа ууя зураач байгаа маа. Улсын драмын Эрдмийн театрын 85 жил энэ он тохиож байна. За энд бид нар уламжлалт ёсоор театрын зураачд одоо бүтээлэрээ үзэсгэлэн гаргадаг мэрэгжлийн хамгийн анхны одоо мэрэгжилтэн зураач одоо яг мэрэгжлийн зураачаар төгсөж ирсэн Дорж Олонгоог бид нар одоо төшөглээд Дорж Олонгоогаа үндсэн одоо хийсэн уран бүтээлэр нь Дорж Олонгоо театрын зураачд гээд ингээд бид сценографийн нэг гэсэн юм үзэсгэлэнгээ гаргаж байсан. За 80 жилийн ойгоор Монголын одоо сүүлийн үеийн бүхэл одоо хийсэн жүжигний ерөнхий зураач наруудыг нийлүүлээд бид нар ийм үзэсгэлэн зохион байгуулж гаргаж байсан юм аа. За энэ жил бол театрынхаа 85 жилийн бол сценографи 3 буюу одоо миний бие улсын дарамт Эрдмийн театрын ерөнхий зураач бие даасан үзэсгэлэнгээ ингэж гаргаж байгаа маа. Олон жил бүгээр шинчил гэж юм байх юм байна. Өмнөх бүгээр өнөөдөр гэж байх юм байна. Өнөөдөр бүгээр маргааш байх юм байна гэдгийг ухаарт ойлгохын болон явуулсан эрхэмдүүдээ талархаж байгаа маа гэх юм яа. Тэгээ ийм нэг зүйлийг бүр онцгой хэлмээр байна. Энэ ажлын эхнээс хараад үзээд ингээд явж яхад энэ ер нь хэдий замандаа чагж өгсөн яаж хэвчээс юм гэдэг төрлийн хайжуугаар Энэ аргирийн хүмүүсүүдэд баярлаж талархахгүй байх юм. Аргал бай. Тэгээ ийм ажлыг ойлгож, дэмжиж, тусалж явдаг хайрын чиг өр хүүхэд аав ээж нарт нь та бүхний өмнөөс талархсанаа гэдэг яав гэж бодлоо.
бид хоёр ч заримдаа жилдээ дөрвөн бүтэл хүртэл хийжсэн тийм түүх байдгийг штеп. Монголын театрын зураач ийм том хэмжээний үзэсгэлэнг одоо бараг анх удаа гаргаж байгаа хэрэгт би ингэж бодож байна. Театр гэдэг бол тайзны урлаг гэдэг. Тайз гэхэр бол хамгийн гол жүжигний үндэс суурь ус юм бол тайз байдаг юм аа. Тэр энэ тайзыг шийдэж өгж байгаа хүн бол өөрөө хойгаа мэн юм аа. Сценографик 3 гэд та энэ битас үзэсгэлэнг нэрлсэн. За энэ удаагийнх нь бол яг би өөрөө хийсэн сүүлийн нэг 10 жилийн дотор хийсэн жүжигүүдээ одоо шигшээд ингээд нэг 10-аад жүжигin л одоо цогцоор нь үзүүлж байна. Бүгд л одоо анхны процесс зураг эскиз нь хаанаас эхэлж байгаа, хувцсны эскиз нь яаж хийгддгийг. Тэгээд одоо театрын хамгийн гол одоо хэл гэж бид нар ярьдаг. Одоо язик гэж хэлдэг тийм ээ. Тэг энэ хэл макет байхгүй. Жижигрүүлсэн хувь, тайзны жижигрүүлсэн хувьбар тийм ээ. Энэ макетыг хийгээд тэгээд одоо хамгийн сүүлд одоо бэлэн бүтээгдэхүүн болж тийм ээ. Бэлэн уран тайзны театрын уран бүтээл болж үзэгчдэд хүрсэн энэ одоо гэрэл зураг, фото зургийг ингээд цогцоор нь тавьж байгаа ийм л үзэгсэл боллоо та. Дүрээ бүтээхэд маш их нөлөөлдөг юм уу гэхээр тэр зураачны мэдлэг, оюун ухаан, тэгээд тэр хийсэн тайз бол маш том одоо тус болдог. Үнэхээр зураачийн зурсан хувцс гэдэг бол бид нарын арьс шиг болж ингэж биед наалдаж бидний уран бүтээлд тосолцоо үзүүлж яадаг. Манай хувьгаа ч зураач төдийгүй судлаач хүн. Тэгээд бүр эрдмийн зэрэг хамгаалах хэмжээнд маш их том бүтэн ном одоо хөвлүүлж болохгүй ч ийм сайхан үзэсгэлэнг ингээ гаргасан байна. Хай зураа жүжигийн зохиолын бүлэг болгоны өмнө байдаг өгөгдлийн дагуу жүжигийг хийгээгүй дотор нь уншиж дотор нь ороод эндээс дүрийг босгохын тулд жүжигийг босгохын тулд сценографик яаж хийх вэ? Эндээс юг онцолж авах уу? Ямар тэмдэглэгийг онцлох уу гэдгийг өөр босгож ирсэн. Ийм зураач юм. Театрын зураач одоо нэг сайхан юм нь бол энэ үзэгч толондоо тийм ээ хамгийн ойр байдаг байх. Бид нар ч амьд урлаг байхгүй. Тийм учраас яг энэ хийсэн юм аа магадгүй миний үтсэн жүжигийг та өөрөө үзээд тийм ээ гүй гаам үгээ эн чинь ийм юм байл шүү. Энэ чинь гоё гоо тийм амьд харьцаа үүсгэдэг. Тэрүүгээр их онцлог, тэрүүгээр айгүй сайхан. Дуутаад, дагуулаад, татаад байгаа сэтгэлийн ариун усаар шившиж Бурханы номоор харцын зөөлтийг гэж бодсон юм. Судалгаа шиг шаардлагатай. Тэр судалгаагаа хамгийн гол нь урлаг болгох тийм ээ. Өөр юм болох. Өөрийн тэр хийс олж авсан тэр образ дүрэндээ тэр судалгаагаа ингэж шингээж өгөх тийм ээ. Тэрнээс бол натурализм хийж болохгүй, реализм бол хийж болохгүй. Энэ чинь сэтгэлгээний урлаг учраас тэрэндээ тохируулаад тэгээд энэ судалгаа энэ бүх одоо цогт юмнууд нийлж байж сая одоо уран бүтээл болдог шүү дээ. Хоёга их судалгаатай уран бүтээл танддаг. Ер нь сайн уран бүтээл хийхэд бол судалгаа сайн хийх хэрэгтэй. Судалгаа хийнэ гэдэг нь бол жишээ нь битүүрд 100 ингээд амархгүй ажиллаж исэн олон уран бүтээлд бид. Жишээ нь битүүрийн ард байгаа Парисын дарахын сүмийг анхны мюзиклийг хийхэд битүүр 100 амраагүй оёла.
Тэгээд хүмүүсээ амарч яхад битээр ажиллаж ирсэн. Тэнгэрийн хүү гэж яхад бас л ажиллаж ирсэн. Хамлеттийн үеэр бас тийм болж ирсэн. Гихчлэнгийн ингээд тонодод ингээд юун дотор ингээд хавцан дотор ингээд хийцэн ингээд ингээд бүгдээ ингээд тоолох 400 ширхэг эскиз хийсэн байна. Парисын тарихын сумын эскизийг бол ингээд 400 ширхэг эскизнес одоо яг энд та бүхний хараад байгаа энэ эскизий чинь сонгож ингээд хийхийн тулд тийм үед асар их төвчээр юмуд ингээд шаарддаг. Тэгээд Парисын энэ юм бол ерөөсөө л эрх мэдэл гэдэг нь зэвсэг гэсэн л ийм л үг илэрхийлж байна. Хүн эрх мэдэлтэй байна гэдэг л асар их тийм хүчтэй зэвсэг барьж ийна л гэсэн үг. Нэг юм даа хүүтэн зэвсэг буу аваад сууж байгаа хүний дорн ингэж алдаа. Тийм учраас тэр их том шүүх, шох юм, готикнууд нь дараа нь тэр нь хотог болж одоо тэр үнийг алж байна. Парисын дарихийн сүм гэдэг жижиг байлгаад Парисын дарихийн сүм доторхын шууд хуулаад хийчих юм бол энэ чинь утгагүй болчих шít. Өөнийг готик хэлбэрийн өндөр шох хорог ин доош нь харуулад тэгэл энэ дотор энэ наан үйл явдал болж байгаа. Нэгсэндэ хураан гурын төвчл дотор юу гол байдаг хэдхэн одоо элементэл тэмдэглэгээр энэ жижигхэн тайзыг босгосон байх шít. Театр гэдэг нь өөрө синтез сурлаг байхгүй. Олон юм нэгтжиж энэ нэр том юм уу театр гэдэг нэрд ганцхан нэрэн дээр өчдөг. А театр юу юм бэ гэх юм бол ингээд задраад явчихдаг тийм ээ. Найруулагч, жүжигч, зураач, театрын ажилч, театрын өөрийнх нь архитектур нь хүртэл энэ театр гэдэг юм ойлгохоо бас нэг том багна нь болж өгдөг тийм ээ. Тэгэхээр театрын зураач гэдэг бол ерөөсөө л энэ бүхэл бүтэн театр гэдэг юм нийл нэг эд эсэл гэж ойлгох хэрэгтэй. Английн алдар зохиоч Уильям Шекспир Гамлет. Миний баг эцэггүй! Тийм ээ эцэгтэй. Та хайрцаг сэтгэлээ түр зуур дарж, жигтэй түр явдгийн тухай. Энэ эрхмүүдийг гэрчээ татан ярих миний ярих сонсох та үзэнтэй. Барчих гараач. Та Гандлэр жүжгийн одоо гол одоо зураачийн хэлэх гэсэн санаа бол энэ хүний фейс буюу 5 мэдрэхүүгээр дамжиж, ард түмний сэтгэл, ард түмний энэ нүүдэх сонсгол чих бол маш хүчтэй байдгийн шүү гэсэн санааг л илэрхийлж байна. Тэрнээс бол зүгээр юм хүний нүүр хийгээд байгаа та болно биш. Чи хэзээ нэгэн цагт эцэгтэй хайртай байсан бол сонс. Эй бие, ярихт. А энэ маань зураачийн энэ хийсэн санаа найруулагчийн тавилж үжигчдийн тоглолт тэгээд тайзны өөрийнх нь тоглолтоо юм. Одоо бидний ярьдаг компактны гэж ярьдаг тийм ээ. Ингээд нийлжээч эн маань энэ цогц урлаг болдог. Найруулагч бол тэр бүх юм аа одоо жүжигээ ерөнхийд нь томоор нь харддаг тийм ээ. Үзэгчдэд энэ маань би яаж хөрөх адилаас нэрх. Гэрлийн найруулагч бас ингэнэ. За зураачаа энэ одоо яг ийм жоохон ийм шар алтлаг өнгөтэй байх уу. Тэгээд гэрлийн найруулагч хүртэл тэрийгээ бас бодно тийм ээ. Би ийм өнгөн дээр ийм өнгийн эсрэг гэрэл өгөх юм байна. Тэгээл одоо энэ дээр ч нэг ойдол ч юм уу, жан гагнуур ч юм одоо шилбэл тэгэл гагнуурч хүн бол за би иймэрхүү объемны тулгуурыг гагнах юм байна тийм ээ. За энэ нь бол их өндөр байх учраас би тулгуурыг сайн хийж өгөх хэрэгтэй юм байж гэдэг юм. Ингээд энэ театрын хэл биднийг нэгтгэдэг байхгүй юу? Тийм учраас зураач ажиллавал чимхлүүр нарийн ажил. Энэ үзэсгэлэнг зүгээр ерөнхийд нь ингээд орж ирээд ингээд бүтээл болгоныг хараад зураг болгоныг ингээд ажиглаад ингээд бол Монголын театрын зураачдын одоо төвшинг бүтээлийн төвшинд навчирч тийм ээ. Энэ бүтээлийн төвшин бол одоо ийм стандартын хангасан байх ёстой гэсэн тэр жишгийг манай зураач гаа ууг маань энэ үзэсгэлэнгээрээ тогтоож байгаа нь бол энэ үзэсгэлэнгийн хамгийн том ололт гэж ингэж би бодож байна. Энэ үзэсгэлэнд тэрээр сүүлийн 10 гаруй жилд хийсэн уран бүтээлээ тойрон тавьжээ.
Эдгээр жүжигүүд бүгд урлагийн дээж чагнал болох гоо марал, гэгээ муцагийн эзэн болсон бүтээлүүд юм. Үзэгдэл болгон өөр тайцэгдэн, тэр бүрийг хэрхэн хийж эцсийн бүтээгдэхүүн болдгийг энд харууллаа. Чи өнөөдөрөөс эхлээд аян гүшүүг ялцсан. Үгүй бол. Ух. Яцай хүн тайчаа. Театрын зураачийн одоо хамгийн гол ажиллагаа бол энэ санаа гэж байдаг. Мотив, сюжет, сэтэл тийм ээ. Тэнгэрийн хөөгөө жүжигийн одоо макет. Энэ макет бол ингээд манай энэ театрын ерөнхий одоо энэ хэмжээс юм байна. Театрын тоо энэ дотор нь ингээд одоо жүжигийнхаа хэр зэрэг одоо ямар объемны юмнууд хийх вэ? Ямар бийт зүйл хийх вэ? Одоо энэ нь бол Тэнгэрийн хөөгийн тайз байж байна. Одоо хамгийн анхны ингээд санаа бол эндээс гарч ирж байгаа ингээд. Энэ санаа анх яаж ингээд ургаа гарсан хөө? Найруулагч хоёр нэг Нарманбаатар энэ жүжигийн найруулагч тийм ээ. Улсын дарамт эрдэмтэн театрын ерөнхий найруулагч Цэцэг өнөр рүү алхаж байгаа байхгүй хоёлоо. Хамгийн гол нь ингээд ийм сайхан бүтээлийг ингээд архив үлдэнэ гэдэг чинь нэгдэлтийн сайхан юм. Өөний чинь тэгж хийж ижүүлээ. Тийм оо сонирхолтой үйл явдал болж байж үлээ. Тийм эсвэл тарих зүрхээрээ шаналж байж үлээ гэдэг юм. Жүжигийнхаа тухай яриад ерөөсөө хоёлоо энэ жүжигийг хүннүүчүүд бол монголчуудын өвөг дээдс мөн юм аа. Гэдгийг л өрөөсөө үзүүл. Тэгээд уулан дээр ингээ гарсан чи яг Цэцэг үний чи оргил дээр ингээд тэр яг юун дээр ийм шавхар шоо ингээд дивж байгаа юм шиг ийм хад байсан байхгүй. Тэгээд шууд тэрийг өрөөсөө ингээд үрслээд ингээ буулгаад эхлээд одоо энэ бол ингээ гэрийн таан одоо ингээ тэнгэр сар марта ингээд эхэлж байна. Тэгээд ерөөсөө энэ нь ингээд нилээ явсаар байгаад одоо тайзан дээр яг хэрхэн бий болох уу гэд ингээд энэ хувилбарууд ингээ Археологийн өрөлдөнгийн одоо эрдэмтдтэй уулзна. Өөрийн биеэр очиж уулзна. Тэдрээс авсан одоо материал энэ байна. Одоогийн байдлаар бид нэр ийм ийм газраас ийм ийм олоод идлээ гэл ингээл жүжигэн нэг чухал юм бол энэ дээс бичиг гэдэг нэг юм байна. Монголчуудын энэ хэ угалц бол ерөөсөө дээс бичгээс үүдсэн байхгүй. Хүннүүгийн үед бол маш цөөхөн ийм хэ угалц гарч ирж байгаа. Археологи олдорор шүү дээ. Яг одооных шиг ингээд төгс боловсруулсан хэвэл байхгүй. А дээс бичиг гэж бол байсан. Яг л энэ сур бүх сурны зангилаа бол Монгол нэртэй. Чөдөр зангидах тийм ээ. Ургын хувь ингээ. За ногт тийм ээ. Ингээд бүгд нэртэй. Тэгшэлбэл одоо ингээд за ган хуйга чамд нэг дайсанд нэг чамааг дүн барьж аваад нэг хорооч магдгүй шүү. Тэгэхээр чөдөр зангидаад өгчин тийм ээ. Энэ хөл гараа чинь тушаа чийв нь баригдах нь үгүй шүү гэд чөдөр зангилаа хийгээд үгүй болчихсон. Тэгээд нөгөөх нь ингээд чөдөр зангилаагаа ингээд тэр ингээд зангилаа ингээд хийцэн байх юм бол энэ зангилаагаа хараад аа энэ ингэсэн гээд. Энэ монголчуудын хүннүүгийн үед байсан хамгийн анхны одоо дээс бичиг ингэж эхэлсэн байхгүй. Тэгээд энэ дээс бичгийг чинь яг энэ ерөнхий хэлбэр одоо яг Монголын хээ уулч шиг тэгээд төргийн үе рүү ороод ирэнгүүт нөгөө бичиг ус өрөөний ус ба штэ. Энэ өрөөний ус нь нэлээ ийм сонгодог болоод ирэхээр дээс бичиг маань ингээд шахагдсан шүү дээ тийм ээ. Соёлын одоо юугаараа энэ дээс бичиг чинь ингээд шахагдангууд л энэ асар том билэгдэл болж өөр үлдээд энэ хээ агуулж болж үлдэж байгаа. Тэгээд хээ агуулзны одоо дүрсийг бол янз бүрээр тайлбар. Тэгтээ уран бүтээлч хүн чээ өөрөө ингэж нэг юм гаргаж ирдэг байхгүй. Энийг санаа сэтл буюу тийм ээ идэ гэж яриад байгаа чинь. Ингээч энэ чинь уран бүтээл болж байгаа болохос а зүгээр нэг юм байдаг л юм ингээ хийгээд байвал энэ уран бүтээл биш байхгүй. Тэгэхээр театрын зураач юмыг бодож олж сэтгэдэг. И Тим усхинтаа халуухан дээр байгуулчихлаа. Манай энэ жүжигийн бас миний одоо хамгийн хэлэх гэсэн гол санааны маань одоо цөмөн нь бол энд л ингээл байна ч юм л та.
энэ одоо гол модны булснаас энэ бэлгт гөрөөс гээд ингэсэн тийм ээ. Энэ бэлгт гөрөөс бол ингээ хаана тухай ингээд одоо археологийнхнаас өгсөн юмнаас нь ингээд энд одоо ингээ тэмдэглэсэн байна тийм ээ. Зарим судлаачид гүннүүгийн хүрл эдлэлийн гонцгой дөрвөлжин хүрээ тэнгэрийн хүү зэрэг ертөнцийн загварыг тусгасан хүннүүгийн домок зүйтэй холбоотой гэж үзэх нь бий гэдэг. Тэгээд гол одоо би энэ дээр зураача одоо тэр хэлэх гэж байгаа санаанта тийм ээ. Ерөнхийдөө зураач бас нарийн дэ шүү дээ. Тэгээд тэр нарийн санаа нь бол яг энэ дээр ингээд бичигдсэн байгаа байхгүй. Тэгээд одоо энэ жүжигийнхаа ингээд санаануудыг ингэж одоо нэлээ ийм нарийн судалгаатай ингэж бас юм хийдэг юм аа. Урж шивгүй. Өссөн гөрөлч мэдгүй. Энэ тодорхой байгаан би энхийн гэрээ байгчлаа. Жүжигийн зохиолын үзэгдэл болгоныг зураач их нарийн яадаг. Жишээлбэл Тэнгэрийн хүүгийн нэгдүгээр үзэгдэл бол найр хурим хааны ордон байх жишээтэй тийм ээ. Тэгэхээр хүмүүгийн одоо хааны ордоныг одоо яг өөрийнхөө энэ авсан нар саран дээр яаж одоо гоё нэг ордон дотор байгаа юм шиг тийм ээ. Хааны сэнтийн яаж байх вэ? Тэгэхээр энийгээ эхлээд бид нар багш нарийн ингэж буулгаж эхэлчих өөртөө бүр яг суулгадаг байна. Энд хэдэн хүн зогсох вэ? Хэдэн хүнээ би яаж байрлуулах вэ? Тийм ээ. Байрлал нь одоо бүгдийг ингээд зурж тэмдэглэн шүү дээ. Их нарийн. Тэгээд дараа нь тайзан дээр яг ингээд бичтэр хийснийхаа дараагаар яг найруулагч хааж суудаг байхгүй юу? Жүжигчэд нэг газар их уураад байна уу? Үгүй бол хитрхээ тараад байна уу? Тийм ээ. Өнгөнийх нь ховцных нь юмнууд нь гэрэл нь хэрхэн яаж зогчиж байна? Одоо хамгийн гол нь энэ дууд сум гэдэг байх тийм үү? Дууд сумыг одоо бас бүр яг ингээд наривчилж бас ингэж үзэх хэрэгтэй тийм ээ. Яг бид нар бол өөрсдөө л бүтээр байдгаа дуургаж үзэх хэрэгтэй тийм ээ. Энийг хийгээд харваад үзэж байгаа юм тийм ээ. Тийм ээ. Цин ус синий чирсэн нь харин ч сайн хэрэг болов. Баруун ван дуусуу хатан шунхуй барьж цаазах. Яг энэ археологийнх нь яг энэ олдуураар нь үл хийж болдгүй. А зүгээр яг энийг ингээ мэддэг хүмүүс болвол энэ ер нь яг юмаа мэдж хийж гэнэ үгүй юу гэдэг. Одоо түрүү манай багш маань ингээд мэддгүүгээ мэдээд байна уу? Мэдгүүгээ бүр мэдхгүй байгаад байна уу? Тэ мэ? Энэ бол бас яг асар өмнө үг байхгүй. Тийм учраас мэдхийн төлөө а мэдснээгээ бусдад мэдрүүлчихэл явал энэ бидний ажлын зорилго байхгүй. Энэ зумхо хэнтийн нарыг хураны цэлч христорчтон марин туураар тамрлах болно. Тэнгэрийн хүү. Бүтээл төрх агшин нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт улсын драмын Эрдмийн театрын ерөнхий зураач Төдөв Доржийн Ган Хуйг, бүр анханаас нь гээд бүр чимхлүүр ажил те цохолтойгоо танилцахаас эхлээл хамт таны хамаг ажил эхэлж штт. Манай театрын одоо гол зорилго бол энэ оюуны хөтөч байх. Тим эрхэм зорилготой шүү дээ. Тэгэхээр оюуны одоо энэ гэгээрл рүү бид нэр их хөтлөж тийм ээ. Энэ дэлхийн болоод өндөсний тийм ээ. А бусад улсын одоо шидэвэр улсын сонгодог одоо соёл тэр одоо юмыг бид нар одоо үзэгч түмэндээ одоо мэрэгжлийн төвшөнд
оюуны өндөр төвшөнд бид нар одоо билег барих ингэж уран бүтээл тохирхол хамгийн чухал зорилго та. Гэтэл саяын их зэрэг нүсэр хүч алтрыг хүссэн гайхамшигт мөрөөдөлтөн хөдлөгдөж үхэстэй ч оршуулах талбайгүй тимхэн газрын төлөө тололтхаар явж байдаг. Нэг талаасаа би ингээд уран бүтээлчтэй чөлөөт уран бүтээлч юм шиг юм боловч театр гэдэг маань бол өөр юм босготой тийм ээ тэр бид нар босгыг давж яаж уран бүтээл гэдэг тийм л онцлогтой байдаг. Сценографидэг энэ буюу одоо театрын зургийн урлаг гэдэг бол энэ урлаг бол нарийн урлаг юм аа. Энэ бол зөвхөн хэр урлаг хийгээд чинь энэ мэдлэг хэрэгтэй. Энэ түүхийн мэдлэгтэй ах хэрэгтэй. Бас өөрө зөвхөн зураас гадна өөрө технологийн том мэдлэгтэй, техникийн том мэдлэгтэй ах хэрэгтэй. Кухтин. Энэ вэнд минь юм үлдв. Илд. Тамх хоёр барьж усан гар минь мойч. Төрийг сэтгэж усан тодхой минь цайда. Одоо надад юу үлдсэн бэлээ? Төр садгах хүү адаг, бий садгах гатан адаг. Тамаггүй төр гэж зохиол дээр ажиллаж байсан. Тэгээ. Энэ зохиол таны яг энэ театрын урлагт холбогдоход ямар зүйлийг бас тамгалж өгсөн гэж таавддаг вэ? Анх 98 онд л одоо найдан дөрөш найруулагчтай Богдол Авсрынгийн зохиолыг хийж, тэгээл энэ театрын босгыг алхаж л одоо амдэрлэгээ гараг эндээслэг хийлсэн те 21-р зуун 20-р зууны дамж орж ирсэн Монголын театрын энэ одоо залуу зураач маань залуучуудаа өөрийнхөө хооч үедээ хэлэх хөвтөө үзүүлэх юмтай батлах нотлох юмтай тийм ээ ийм сайхан зураачтай бид нар бас нэгэн цаг дор ингэж уран бүтээл тооруулж нэгэн цаг дор энэ театрын уран бүтээлийг үүрч ивэн гэдэг бол бахтууштай сайхан бахархалтай үнэхээр одоо нөгөө Монгол бахархлын өдөр энэ үсгэл нэгдэн гэдэг шиг би бол найруулагчийн хувьд ийм сайхан зураачтай одоо Санжаа Сүрэнгийн маань шав Санжаа Сүрэнгийн гэлт битүүр анх учирч Санжаа Сүрэнгийн тамаггүй дүр гэдэг жүжигийн эсгээсэн дээр энэ гавыг анх орж ирж энэний автор зураач болтлоо ингэж явсан ийм л түүхтэй бодит үнэн бол мэдээж энэний төрүүлсэн аав ээж гэдэг бол гайхамшиг энийг төрүүлсэн багш гэдэг гайхамшиг тийм ээ. Миний аав бол одоо физик математикийн багш. Одоо шинжлэх ухааныг бол ер нь багасаа л ер нь зөв тавигдсан. Ер нь одоо энэ физикийн шинжлэх одон орон тийм ээ. Энэ бүх юм чинь аа ээж маань бол бас багш. Хэл уран зохиолын багш. Алива одоо шүлэг зохиол яруу найргийг бол ээж минь одоо багад байхад бол асар юм одоо зөв тайлбарладаг тийм ээ. Одоо миний мэрэгчлээ хэрвэл бол одоо зохиолыг задлаж байгаа байхгүй юу? Зохиолыг хэрхэн ойлгох вэ? Зохиолчийн санааг яах юм? Дөрүүдийн тэр дотоод зөрчил нь юу юм? Тэгээд одоо манай ээж чинь бол ингээл наг баг бахад ингээл ярьж байгаа байхгүй юу? Энэ зохиолыг чи одоо санаа нь бол ийм юм. Энэ үлгэрт чинь бол одоо их хүний тухайн ингэж өгүүлж байна. Эцэг хүний тухайн ингэж өгүүлж байна. Тэгэхээр миний хүн хүн шиг байл чи ах их чи тийм ээ? Энэ юмний төлөө миний хүн ингэж сайн сайхны төлөө явах юм бохон гэдэг. Ингээл одоо нэг ийм аа болохоор ч одоо ингээл галактик квант физик мицэг тэгэл энэ хүний нэг юм сэтгэлгээ биш та тийм ээ айгүй бодоолдог юм ингээд тэгэд нэг надад нэг тийм суур өмжил. Тэгээ хүү маань ингээд чатрын зураач болоод тэгээ уран бүтээлийн ажиллагаа эхэлж яхих би нэг санч байна. Найдан дөрж найруулагч Бавагийн Лавг Сөрөнгийн Тамаггүй Төр гэдэг жүжигэн тайлсыг анх эхэл шийж минийх уран бүтээлийнхэн үүдийг нээсэн хүн байгаа. Тэгээ би одоо тийм сайхан найруулаг, тийм сайхан зохиолч, тэгээ тийм одоо мундаг алдартай жүжигшэд орсон ийм одоо үйл явдлаар гараг эхэлсэнд би их баярлаж хүүхдээ талархаж байдаг юм аа. Тэгээ өнөөдөр яг уу одоо бас нэг 15 6 жилийн одоо нөр хөдлөмрөө энд гаргаа шүү. Одоо энэ үзэсгэлэн байгуулж энэ бол зөвхөн ганц хүний үйл явдал биш. Энэ бол тэр театрын
манай дарамын чатрын одоо сүүлийн одоо үед хийгч байгаа онцлог үйл явдлыг ташрамд одоо гаргаж байгаа ийм үйл явдлаа гэж би ингэж ойлгож бодож байна. Тэгээ яха би хүүгээрээ бахархж байна. Өнөөдөр хүүгээрээ гангарч байна. Би чатрын хамт олноор би өнөөдөр гангарч явна. Ингээд чатрынхаа хамт олон хамгийн сайн сайхан бүхэн өнөөдрөөс маргааш нь илүү их амжилттай байхын ёроолыг төшөөлөе даа. А хоёрд нь бол одоо яг дүрслэхт ингээд шалгалт өгөөд ингээд ороход бол урам зоргийн анги, баримлын ангид л хүүхдүүд их хүчлө ордог байхгүй. Тэгээд ингээд байсан чинь нэг амглан багш Ичин Нурва ингээд манай мага бүх томцоол ингээд сууж ингээд ангиа хуваарлж байгаа байхгүй. За амглан багш театрын тухай ярихгүй. Театр гэдэг бол юм синт зурлаг аа. Театр бол ганцхан ингээд нэг одоо наа чи ингээд зураг зурахгүй энэ чинь мэт жүжигний зохиолчтой хар чинь яруу найрагч нартай харьцсан. За тэгээд театр гэдэг чинь өөрөө их том байшин барилгатай тийм ээ. Тэгээд тэнд жүжигчд тоглоно. Тэр бүх юмний чинь хувтас, хунар, тайж бүх юм нь таанар хийн. Тэгээд ийм сайхан гой гой мэрэгчлүүд. Тэгээд би ер нь ингээд хараад ер нь энэ театрын ангинд нь ер нь орол зүгээр юм байна да. Миний хувьд ч гэсэн ингээд нэг юм одоо суур боловсрал юм байгаа юм байна. Тэгээд би ч өөрөө л учиргуу нэг тийм зураг бас зурдаг нэг баримл мармл ингэдэггүй. Тэгээд ер нь энэ рүү нэг ор. Тэгээд энэ вэ төрчлийн анхны театрын анги руу орч ус ийм л төвхтэй. Театрын зураач гэдэг бол дизайнер хүн, ганцхан зураач биш. Англиар бол стейж дизайн гэдэг нь шүү дээ. Орон зайн дизайн гэсэн үг л дээ. Тим дизайнер. Тэгэхээр тэр юм чинь ухаандаа одоо амьдрал дээр яаж биелэл болж байна, яаж харагдж байна гэдгийг ингээд яг ингээд дистрасан бото зургийн явгаар харуулж ийж арт өмнө их тийм ухаан тэрийг таниулсан ухаандаа нэг ясны сурах хэцэг болж анхныхаа явгаар өөтэй тий хүнд ингэж таниулсан одоо тийм юм болжээ гэж би хэлмээр байна. Тэгээ одоо шавьдаа баярлаа бахархч байна. Улсын драмын Эрдмийн театрын ерөнхий зураач Төдөө Доржийн Ганхуйг 16 жил театрын урлагтай холбогдож 40 гаруй уран бүтээл жүжигний ерөнхий зураачаар ажиллажээ. 1998 онд анх Лавх сүрэнгийн Тамуггүй төр зохиоллоос эхлээд Шекспирийн Гамлет, Цог нэмхийн Тэнгэрийн хүү, Хьюго Парисын дарихийн сүм, Күнигийн эцсийн зогсоолоо зөвхөн чи, Пентрийн өчигдөр, Жаргал сайхны хилч зүрхлээгүй хайр, Нууц амрагч нь Боли зэрэг олон сорволсон жүжигний ерөнхий зураачаар ажиллаж үзэгч төмнийхээ мэлмийг баясгасан чадварлаг хийгээд хөдлөмөрч уран бүтээлч юм. Ёсс жин ялганах завалаг хаан том минь тамгаан өгч. Анхны уран бүтээлээс ингээд хүн сурч туршлагачж эхэлнэ шүү дээ тийм ээ. Тэгээд яг хөөхтэй юмнаас ярих юм бол ингээд нэг өглөө ороод ирсэн чинь Ардан жүжигчин цэрэн давхгүй ингээд дуудаж байгаа байхгүй. Өө тэр зураач тэр хүү юу чээ нааша өрөө тэр гээд. Юу яач юм бол гээд очсон чинь. Өө чи энэ гутлаа харалдаа гээд ингээд гутлаа тайлаад үзүүлж байгаа. Хөөх юм те. Нөгөө гутлынх нь хадаас нь ингээд уловчын ингээд тавиагүй аваачаад өмсөв өгцөн. Яг тэрийг ингээд тусд нь ингээд хийцэн байсан юм байна л да. Тэгээд ингээд гутал нь энэ юм байна даа гэсэн чинь ингээд хүлэн ингээд хадаас нь олгочих. Ингээд цоолцсон бүр идэлцсэн. Тэгэл яг жүжигчин үн чи хөөе чи тайзан дээр гараараа гэрэл эхэллээ шүү гэв тэр өө байж хүлээж энэ гутлаа ингээдхийг хэрх байхгүй шүү дээ. Тэгээд эн чи олон хүний хүч хөдлөмөр учраас ганцхан хүн ингээд тэр ингээд болдгоо тийм одоо этик соёл театрт байдаг байхгүй. Тэгэл өөр хүн гүүж яваад нэг ингээд л гутлаа тайлсан чи ингээд цусна гарцсан ингээд. Тэгээд би тэндээ шүү ойлгож байна гэхэлэр чи ерөөсөө бид нар жижигхэн юмд ч гэсэн ингээд анхааралгүй байж болохгүй юм байна тийм ээ. Бас нэг энэ жүжигчин хүнийг бас хайрлах хэрэгтэй байхгүй тий. Би нэг зураач зургийг нь гаргаад өгсөн болоо гэдэг юм биш байхгүй. Тэр гутлыг би заавал шалгах хэрэгтэй тийм ээ. Ойдл нь хэр байх нь уу? Энэ хэр зэрэг удаан төсөртэй байх нь уу? Хадаас нь сайн хадагдчихв яг стандартаараа ийгдчихв зүгээр авч чинь ингээ наацсан байна уу? Тэр нэг нарийн боод зүтэй тийм ээ. Тэнгэрийн хрийг арчих мөртлөө хөөнөөс хар хүний явдлыг арчихаа сэжгэлдгийн чинь учрыг одоо ухла хочимдж ухаарла хорво өдөр шөнө хоёроос биш хослон гослон хоёроос үтсэм бай.
Тэгээ би энэ уран бүтээл дээр ажилласандаа үнэхээр одоо хүртэл сэтгэл хангалуун их сайхан байдаг. Ардын жүжигчин Жамсрамж, ардын жүжигчин Цэрэн Давг. За тэгээд одоо манай тэр үед одоо хамгийн анхны тоглож исэн одоо X төзөө олон чимэг тийм ээ. Тэгээд Найдан Норш найруулагч. Тэгээд одоо энэ театрын маань одоо Арын Алангын одоо Арнаач үеийн оюун гэрлийн Эрдэнэт тийм ээ. Энэ тайзны алтан гэрэл энэ улсууд намайг сайхан үлгэдэж явж тийм ээ. Миний ингээд замыг сайхан ингээд засаж өгсөн. Ийм буянтай улсууд. Тэгээд одоо энэ театрынхаа өнөөдөр ерөнхий зураач болоод ингээд явж хат. Сайхан байдаг шүү. Эн төрийнхөө тамгыг би ихийн сүнд ороогоод болочихсон. Сүнсэн саамшгийн цагт сүүнэрдсэн энэ газар дээр хүнүүсийн хаан тамхан атгаж төрнө. Чиний хаан болох холоо байгаа вэц. Эсэмгэрэп бидас үүсгэлэнд одоо энэ эскиз маа тавигдчихж байгаа. Энэ бол шүн амтлсан боломс одоо манай нэртэй сэтгүүлч балд орчихын одоо сайн зохиол. Одоо энэ жүжигний одоо гол энэ бол энэ тайзны эскиз байдаг. Энэ үйл явдал болохоор нэг цуслангийн модон байшин дотор болж байгаа. Тийм учраас энэ модон юм факторын ингэж гаргаж өгөөд тийм ээ. Тэгээд эхлээд одоо энэ айлаа төлөөлүүлээд гэр бүл гэдэг. Гэр бүл гэдэг бол бичил нийгэм гэж үздэг тийм ээ. Тэгэхээр бидний нийгэм нэг иймэрхүү болсон байх шүү гэд. Ингээл ерөөсөө ийм замбраагүй болсон тийм ээ. Энэ бол одоо ингээд тооныг илэрхийлж байгаа. Тоон мон ингээд хажууд ийшээ хазгаа тавьсан хан туурган ингээд далилчихсан тийм үү. Ингээд хэлж байгаа. Энэ маань бол яг тайзан дээр бол энэ дий гэсэн. Тэгээд ийм жүжиг маань ингээд нэг шүний дотор болж байгаа бүх хүмүүс явдал. Бүх хүмүүс доторх сэтгэлийнхаа үлэмсийг гаргаж ирч байгаа тийм ээ. Сэтгэлээ нээж ингэж яваад явсаар байгаа хамгийн сүүлийн үзэгдэл дээр ерөөсөө бид нэр ерөөсөө энэ Монгол гэр болж байгаа байхгүй юу? Саяны цуслангийн энэ модон байшингууд маань бүгд ингээд задарсан юмнууд нийлсээр байгаа нэг гэр бүл, нэг гэр бүлийн эцэг эхчүүд, хүүхдүүд ингээд тойроо суудсан, тэгээд жаацан дотор байгаа энэ Монгол одоо гэр нэг бидний нэг жижигхэн бичил нийгэм маань зөв амьдрах, зөв ухаантай байх гэдэг асуудал. Энийг хүндэж тавьсан ийм жүжигийг тааж энэ санааг илэрхийлж байна. Тэр хүн бичиж сахитсаар үзэгчдэд бид нар хамгийн одоо төгс хэлбэрийн төгс үнгийг тийм ээ төгс санааг л одоо үзүүлэхийг л бидний хамгийн дээд эрмэлзэл багхгүй. Эсвэл эрмэлзэл бол энийг л хамгийн одоо ингинеэр хамгийн хүнд нүсрөөр магадгүй одоо юу ч байхгүй хоосон уран зай ч юм ингэж хэрхэн яаж үзүүлэх вэ? Энэ л одоо бидний одоо туйлын эрмэлзэлтэй. Театр гэдэг юм нэг амьд эс нь багхгүй. Хэрвээ театрын зураач байхгүй бол театр амьгүй л бол. Цэвэр зүгээр уран бүтээл талаасаа бол тулгын гурван чулуу гэж ярьж байгаа. Гурван одоо тэрний үглэрээс зохиолч, найруулагч, зураач гур. Хэлсэн үг хийсч сансан санаа үлдэв. Театр химээх гоозон агуурлагын нэгэн эдэс амин хэлхээ болсон зураачийн амьдралын нэгэн хэсгээс энд сэрвэлэн хүрглээ. Асар их хөдлөмөр, алдаж болохгүй хариуцлага, нарийн мэдрэмж, уран сэтгэмж гээд энэ бүхний эцэст уран бүтээл төгс болж үзэгч танд хүрдэг билээ. Үүний цаана зүрх сэтгэлээн зориулан ажилдаг театрын нийт уран бүтээлчид, нэвтрүүлгийн эрхэм зочин, ган хоёг танд уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье.